Нийгмийн шилдэгүүд маань бол одоо бүгдээрээ талбайг орхилгүй явж гин. Эргээ зэрэг давтлахын явагдлаа. Омрд Марьяныхан давтлахын дээр шилжин мөрөд гол оржээ. Хаутын дэмбэмбэг Марьяны харлуудынхан шилжсэн. Давтлагаа явлаа. Мултраа гараад ирлээ. Багалтын дээр цаа. Хоёр төг болчлоо. Өмсгөлтөө дагуулж байгаа урагшаа давтлахын дээр намаа наа өмгөн дээр өрөөд ирсэн. Хадгалж гол. Үнэхээр хэцүү. Булангаас өмбөг ороод ирлээ. Нимзээ! Нимзээ гол! Баана! Баана гол! Шинж төрүү заяа! Шинж төрүү! Онын шилдэгүүдээр шалгарсан явлаа, намуу явлаа, намуу явлаа. Нимзээ! Намуу гол! Тогтсон энэ жоохон охтууд анхны ажлаа авлаа, анхны тоглолтоо хийлээ, анхны голуудаа хийлээ. Эхний үедээр 2-ыг алдсан, 2 дугаар үедээр 3-ыг хийлээ. Эр зургийн ажил сэтгэлийн тэнхээтэй байлаа. Үнэхээр гайхамшигтай байлаа. Өөр юу хүн нэр юм? Oh, a very tough match against...